хүлээлт өхөн тогтлол уулзалт өхөн шин байдаг. Эх орныхон даяар мөнгө бат суринг сахин хамгаалж байгаа хүүгээс нь амар амгалангийн сураг ирэх мэт амьдралаас бид үргэлж сайн сайхныг чимээлж хөршгүй хол хүлээшгүй халсыгч амар ингийн сургаар ойртуулдаг. Хүмбэр гэр бүлийн эрхэмшүтэн байж тэр улан айл өрхийн баяр шаргал Монгол орны маань тэгш дүүрэн хиймрийг өргөж явдаг билээ. Эх орны төлөө алхаад марш ихэд эхлээ зүүн хөлөнд тавьсан дайчин гэрсийн цогцолтойгоор улс хотлон гэсэн хүмүүсийн санаа үерхшдэг. Энгийн дуртгал бичгээс эхлээд эхэл өдрүүдийн үннийг өөртөө хөвөрдөх хэдийч дуусан санахын сагт яруу төлс байхын төлөө амьдрдаг мэт санагдана. Хүн хүндийн алчаар дэлхэж ирэхэд уулзалт өхөн эхнийх байж амьдрал цоош нэр эхэлдэг. Алгадж ирсэн цэргийн хүү аавч дэмсүүлхийн хэшиндл хамгийн амин үчирэл тэлгэрдэг. Итгэх, хүлээх, ирэх учрахын зол уяраар ирээдүй бичигдэж урс хамдэрлийн холбоог бид бүтээн. Мобиком.